Мөнхийн эзнээс хамгаалалт гуйсна. Мөнхийн эзэн минь, хэлэх үгийг минь сонсооч та. Хүсэлт гуйлтыг минь анхаараач та. Найдвартай үнэнч чанараа, шударга байдлаа бодоод наддаа та хариу өгөөч. Үнэнч зарц намайгаа та шүүж үзээрэй. Учир нь гэвэл таны өмнө огт гим хийлгүүгээр амьдарч буй хүн гэж орсон дэлхийн хэмжээнд нэг ч байхгүй шүү дээ. Өстөн дайснууд араас минь мөрдөн мөшгсөөр газарт унган дэвслэлээ. Өн эрт цагт үхээ дарилсан хүн мэд таг харанхуй нөхөнд орж суухад минь хүргэлээ. Тиймээс одоо би урам зориг хугарч зүрхээ зогсдол сандраад айн балмагдж байна. Туулж өнгөрүүлсэн замаа би санан дурсаж байна. Хийж байсан бүхнийг тань би тунгаан бодож байна. Таны хүчээр хийгдсэн бүхнийг би эргцүүлэн бодож байна. Таныхаа зүг би гараа сунган тэмүүлж байна. Таныхаа хүсэх сэтгэл минь хатаж хагассан газар мэт болоод байна. Мөнхийн эзэн минь хурдан наддаа хариу өгөөч. Сэтгэл санаагаар унлаа би. Нүрээ бүү буруулаач. Эс тэгвэл би үхлийн булшинд орсонтой яг л адил болох нь хойшгүй үнэнч хайраа өглөө бүр надад харуулж байгаач. Учир нь би ганцхан таньдаа л хамаг найдалгаа тавьж байна. Явбал зохих замыг минь зааж өгөөч та. Учир нь гэвэл зүрх сэтгэлээ би ганцхан таньдаа зориулж байна. Мөнхийн эзэн минь бүсний гараас намайг та чөлөөлж өгөөч. Таныгаа би өөрийнхөө хорогдон нуугдах газар болгосон шүү дээ. Хүсэл бодлоо наддаа харуулаач. Учир нь гэвэл та миний өргөмжлөн хүндэлдэг ертөнцийн эзэн мөн шүү дээ. Өгөөмөр сайхан сэтгэлээрээ намайг та дагуулan явсаар өөгөө тэгш зам дээр гаргаж тавиач. Мөнхийн эзэн минь өөрийнхөө нэрийг бодоод та амь насыг минь хамгаалаач. Үргэлжийн үнэнч шударга байдлаа бодоод та бэрхшээл зовлонгоос минь салгаж өгөөч. Хөршгүй үнэнч хайраа бодоод та миний өсөн дайснуудыг маань устгаж өгөөч. Хатаатан болгоныг маань дарж өгөөч. Учир нь гэвэл би өөрийн тань үнэнч зарц мөн шүү дээ. Тулалдаанд орохын өмнөх гуйлт. Хадан зохио мэд хамгаалагч минь тулалдаанд орохоос өмнө гарыг минь суйрлуулж байлдаанд орохоос өмнө хурууг минь бэхжүүлж өгдөг мөнхийн эзэн минь таныгаа би магтая. Та бол хувиршгүй үнэнч хайраа надад харуулсан мөнхийн эзэн. Та бол миний бэхлэлт хамгаалалт, бат цайз, авран чөлөөлөгч. Та бол миний хорогдон нүгдэх хаалт бамбаа бөгөөд харийн улс үндэстнүүдэд гарт минь оруулсан мөлий. Мөнхийн эзэн минь ээ, хүн гэдэг юу болохоор нь та ихтлээ тоож үзнэ вэ? Хүн төрлөختөн гэж юу болохоор нь та тийхүү бодолцож үзнэ вэ? Хүн гэдэг амьсгалын төдий өчүүхэн бөгөөд амьд явах хугацаа сүүдэр мэт зуурд юм лээ. Мөнхийн эзэн минь хөх тэнгэрийг хөврүүлэн задраагаад хөрс дэлхий дээр та хүрлцэн ирээч. Та өнөр манартал нь уул нуруудыг та дөргүүлэн хөдөлгөөч. Гал цахилгаан гялбуулаад та өстөн дайснуудыг бут нэргээж. Нум сумаа харваад та хатаатнуудыг хяар цохиож. Тэртээ өндрөөс та хүчит гараа сунган үерийн ус мэт гамшигаас харийн хүмүүсийн гараас намайг чөлөөлөн авраач. Тэд худал үг яран баруун гараа өргөж байгаад хуурамч тангараг тавьдаг хүмүүс. ертөнцийн эзэн минь эзэн хаадад ялалт өгөгч таньдаа үнэнч зарс Давидыгаа авран хамгаалсан таньдаа би цоо шинхэн дууга өргөн. Таньдаа зориулан би 10 жавхтас жатаг хөвчмөр аялуулан тоглоно. Инрэл өршөөлгүй сэлэмний ирээс намайг та зайлуулаач. Харийн хүмүүсийн гараас намайгаа та чөлөөлөөч. Тэд худал үг яран баруун гараа өргөж байгаад хуурамч тангараг тавьдаг хүмүүс. Идэр залуу хөвгүүд маань эд сайхан ургаж буй өвс ногоо мэт өс шүндих болтугай. Охид бүсгүүчүүд маань орд харшийн булан төвшүүлэн онцгойлон үзэмжтэй баригдсан тулгуур сайхан баган мэт тун гойлог өсөх болтугай. Агуулах сав маань дүүрэн байж төрөл бүрийн эдэ будаагаар биднийг хангаж байх болтугай. Хонин сүргүүд маань мянгаараар төлөлөн хээр талд түн бумаараа бэлчиж байх болтугай. Үхэр сүргүүд маань үргэлж туглан хизээ нэгэн цагт хээл хаялгүйгээр үржин олшрах болтугай. Оршин сууж буй хотын маань гудамжинд орилон уйлах зовлонгийн дуу бүү дуулах болтугай. Энэ бүх ерөөллийг авсан хүмүүс ерөөлтэй. Мөнхийн эзнийг өргөмжлөн хүндэлдэг ертөнцийн эзнээ болгосон арт өмнө ерөөлтэй.